Төсөв бол одоо өмнөх жилүүд харьцуулахдаа сонслогтойгаа. За, улсын хурлын бол орон нутгийн сонгуул, замун одоо Парис Олимпиад төсвийн зарлалыг харуул нэмэгдэж байгаа. За, тийм учраас бид нар бол энэ төсвийн ерхий төслийг бол ерхэд нь бол асуудал байгааг ойлгож байна. За, тэгвэл нэг бас хэд хэдэн анхаарах зүйл байна. Тухайлбал аудитын дүгнэлт дээр Монгол улсын тогтвортой хөгжлийн зорилтуудад тэр дотроо одоо тэгш бас байдлын арилгах зорилтууд маань хідэн байр одоо ухрах нэ 2030 он гэхэд ер нь сүүлийн 5 жилд одоо 14 байр ухарсан байгаа. Тийм учраас энэ одоо төсвийн гол зарцуулалт маань одоо орлогын ялааг басгах, тэгш бас байдлыг басгах энэ чиглэлд анхаарах зүйтэй гэсэн юм зөвлөмж өгсөн байгаа. За, энийг бол одоо гишүүнүүд үнэхээр дэмжиж байна. За, тэгээд нэг юм асуулт байна. За, энэ одоо төслийн маань хамгийн гол том зорилт бол энэ хот хөдөөгийн үдэгийн сэргэлтийг дэмжих гэдэг энэ том зорилт байгаа. За, энэ үнэхээр чухал зорилт. За, тэгтээ ингээд яг төсвийн гол одоо заалтуудыг за салбаруудын одоо хуваарлтыг харахаар ерөнхийдөө нийслэл Улаанбаатарын төсөв бол харьцангуй бага байна уу гэж харагдаад байгаа. За, бид нар ингээд одоо манай нийслэлийн гишүүд ингээд төсөв дээр ажиллаад ингээд харахад бол манай нийслэлийн хэмжээнд бол ерөнхийдөө хотыг тойрсон дид төвүүдийг холбосон олон төвчлээ огтлол бүхий юм автозам гэдэг хамгийн том одоо дид бүсийн төсөл байх шиг байгаа. За, тэгэд ногоон байгууламжийн төслүүд гээд ерөнхийдөө яг одоо манай нийслэлийн хэмжээнд дорвитод томоохон хөрөнгө оруулалт ер нь төдийлөн харагдахгүй байна. За, харин одоо хөдөөгийн сэргэлтийг дэмжих, за хөдөөд орон сууц болон худалдан авах, за бизнес эрхлэх гээд нэлээд олон одоо салбар дээр бол одоо хөдөө чиглэсэн хөрөнгө оруулалтууд одоо саарлахуд бол байна. За, тэр бол цаашаалтаа. Гэхдээ нийслэлийн хувьд түрүү одоо манай сангийн яамны нэг албаны хүн хэлсэн байна. 71 төс шинээр суусан байгаа гэж. Энийг бас тодорхой шаардлагатай байна. Тэр нийслэлийн хөрөнгө оруулалтууд ер нь одоо тааруу байна шүү гэж болоо нийслэлийн гишүүнүүд үздэг байна. За, хоёр дахь асуулт нь за, ер нь одоо Монгол улсад орлого олж байгаа хүн болгон татвар төлөх үүрэгтэй. Татвар бол одоо улсын төсвийн за улсын одоо хөгжлийн гол одоо эдийн засгийн хүүсэр байдаг. За, тийм учраас энэ 24 оны одоо төсөл дээр энэ татврын одоо бодлыг шинжлэх, за татвар төлөлтөнд одоо хяналт тавих, за татвар төлөлтгөө одоо тодорхой бүлэг ажил мэргэжлийн онцлогод байгаа жишээлбэл одоо нэг хуваарь халтур хийдэг, барилгын баригаа цайхуд гэдэг юм уу, эсвэл таксинд явдаг иргэд гэх мэтэр. За, дээрээс нь бас нэмж удаан харах зүйл нь онлайн худалдаа асар эрчимжж байгаа. Онлайнаар бараа бүтээтэн захиалга гадаа татаад юм болоо одоо хот хөдөөгийн хооронд гэх мэтэр. За, үүнийг дагаад онлайнаар явж байгаа мөнгөний хэрэглэлч нэмэгдэж байна. За, тэр хэрэг бас одоо онлайнд цахим залингийн гинтрүүд их байна. Онлайн захиалгатай холбоотой. За, тэр ер нь одоо манай татврын албанаас онлайн худалдаанд бизнес эрхэлж байгаа хүмүүсийн татврын байдал анализ хийсэн, судалгаа дүнгэлтүүд хийх үү. За, ер нь энэ одоо татвар төлөлтгүй одоо хуучин одоо байж ирсэн бүлгүүд болон шинээр өсөж байгаа онлайн худалдаа гэх мэт энэ тал дээр одоо татвар төлөвлөлтийн татврын баазыг өргөжүүлэх ямар арга хэмжээ авах вэ гэдгийг бол онцлон асуух шаардлагатай байна. За, хин хариулах уу? Чахлан сайд. За, мөхцөгшин асуултанд хариулъя. Аймаг хот гэж төсөөрөнгө оруулалтыг ингээд талцаж харьцуулж ярих юм бол за, Улаанбаатар нийслэл мэнд хэд том харагдаад бүр төсөө тануулчих магадгүй шүү. Тэгэхээр энэ төсвийг их бид зөв харьцуулж ярих хэрэгтэй юм байна. Хэрвээ аймаг аймагаар ярих юм бол зайлшгүй нэг аймагт нэг 50-100 тэрэм төгрөл байдаг шүү дээ. Хөрөнгө оруулалт нь. А нийслэл дангаараа нэг 3 их найд шүү. Энийг баг гэж олж болохгүй. Нэг одоо энэ жилийн иргэжлийн хөрөнгө оруулалтын 27% шүү. 27% нь нийслэл Улаанбаатарт. Нийслэл Улаанбаатарт. Цаадлын 60% нь 21 аймагт хуваагдчих тавьж байгаа явж байгаа л та бодоод үзээрэй. Яг хөө ингэж ярьдгийн хүмүүс ингэж асууад байдیں۔ Гэтэл эн чинь хүн амаа дагадаг юм уу гэд 1.5 сая хүн тал нь энд байна штэ гэд. Энэ хөрөнгө оруулалтын чинь ара яг хүн амынхаа хүн амыг гэлтгүү ер нь ингээд бодлоор нь эренбилж тавих хөрөнгө оруулалтууд гэж байна. А мөн жигд үртэмчтэй тавих хөрөнгө оруулалтууд гэж энэ хоёр анз байна. Одоо жишээ нь боловсролын салбар байна. Боловсролын салбар бол яг хүнээ дагсан ийм хөрөнгө оруулалтууд хийгддэг. Одоо хамрын сургалтдаг гэдэг. За, тэр бол нийслэл Улаанбаатар хөдөө гэж бид ялгаж болохгүй. Хаан л иргэд байна тэнд одоо сургууль, соёл, нийгмийн үйлчлэг очих ёстой. За, тэгвэл зам эрчим хүч байна. Одоо алслагдсан аймагуудад цөөхөн хамтаа юм гээд тэрлөө нарийнхаа зам тавьж болохгүй. Тийшээ дид үтс тэнд одоо хүн амьдрах, сайхан орчин, бизнесийг таатай нөхцөлүүдийг бүрдүүлэх
энэ бүх дэд үтсээ нь хангаж өгсө. Тийшээ өрнгөрүүлтууд бас ингэ тавигдана. Тэгэхээр нийслэл тавигдж байгаа энэ өрнгөрүүлтийг олж болохгүй шүү. Төсөв өрнгөрүүлтээр тавигдах мөнгө байна. Улаанбаатар нийслэлийн өөрхөн төсөв жил ирэх тусам асар өндөр тэлж байгаа шүү. Хэрэгжил 2 их найд гараад явж чинь. Бид нар төсвийнхөө маш том боломжуудыг сүүлийн жилүүдэд нийслэл Улаанбаатар дээр тавьсан. Эхнээсээ үр дүн нь яаж харагдаж байгаа бүлээ? 500 тэрэм дөрвийн бид нар бонд гарах эрхийг өгч байна. Энэгээр бүтээн байгуулалтуудаар хийх хэрэгтэй. Томоохон дэд бүтэц зам, за метрож яриад ихсэн байгаа яагаад болохгүй гэж. Гэхдээ энэ дээр маш зүв сайн тэзүүн дээр суух хэрэгтэй. Тэгэхээр нийслэлд хийгдэж байгаа энэ хөрөнгө оруулалтуудыг огт голохгүй шүү. Тийм учраас гүйцэтгэл сайтай чанар үр дүнтэй л байх хэрэгтэй гэж би ингэж бодож байна. За тэр ялангуяа сургууль цэцэрлэг нийгмийн чиглэлийн хэрэгж байгаа бүтээн байгуулалтын тоонуудыг энэ чимсэр дарга дурдах та. За татварын үжин, татварын бодлогын хувьд бид 2019 онд татварын багцуулан дээр одоо нэлээдгүй том өөрчлөлтүүдийг хийсэн. За энэ хуулийн орчинд бид нар ядаж нэг 10 жил явах тогтвортой явах хэрэгтэй. Үр дүнгийн үүсэх хэрэгтэй. Жил болгон одоо манай улсын дотоод нүвтгэл түн тэлээд энэ төсөв тэлээд байна, орлого нэмэгдээд байна гэдэг чинь ер нь энэ татварын 19 онд хийгдсэн багцуулын өөрчлөлт ер нь сайн үр дүнгөө өгөөд байна гэж бид нар хараад байгаа. Өгчөө сайн үр дүнгөө гэж. За гагц үнийг одоо цаашаага жигд үртэмжтэй ойлгомжтой ил тод болон хүний оролцоог багасгах цахимжуулах гэд ийм техник ажлуудыг бол бид нэлээ амбицтай ингэж урагшлуулж байгаа. Одоо нөөдтэй жишээ нь одоо энэ далд эдийн засгийг хил болох бид гол зорилгууд бол маш амбицтай хийгдэж байгаа. Хэрэгжил татварын орлого 22% нэмэгдэж байгаа бол энэ дотор нөөтийн орлого 33% нэмэгдэж байгаа. Энэ мань тэр хэмжээгээр одоо нүүтийн амралт тэлж яах гэсэн үг, тэр хэмжээгээр одоо далд эдийн засаг маань илүү их бүрдүүлчихэж яах гэсэн үг, тэр хэмжээгээр одоо хүний оролцоо багасж захимжиж яах гэсэн үг юм байна. Тэгэхээр энэ татварын орчноо одоо бидний айхтар хөндчихгүй юм шиг 10 жил доктортой явъя гэсэн ийм бодлогоор болвол явж байгаа. За хоёр хөдөлмөр эрхлэгч нарыг одоо илүү татварын одоо орчинд оруулах, татвар тайлгнад. За Бамбин а за чавхлан сайд нэмэ хариулчих. За тэр мөхцөг гүшүүн хуур хөдлөмөр эрхлэлт усуудыг одоо татварын орчинд оруулах гэдэг маш зөв сэдв үндсэн учраас энийг би заавал яриулах ёстой. Эрхшилийн татвар дээр бид нар энэ жижиг бизнес эрхлэгч хуур эрхлэгч нарыг татварын тайлангаар хялбаршуулдаг болгож байгаа шүү. Энэ маш том өөрчлөлт гарна. Өмнө нь бол одоо юу гэдэг өөрөө орлогоо тооцоолоод за тэрнийг 10% юм ингээд одоо тайлагнаа төлдөг байсан бол одоо зөвхөн өөрөө орлогоо ий баримтаар тайл одоо тайлагнаад тэгэд 1% төлчих. Тэг ин тайлан гарах ямар шаардлага байхгүй. Ингээд хялбаршуулж байгаа. Тэгэхээр энэ бол нэлээд том ийм бас суурь тэлэх за хуурад жижиг бизнес эрхлэгч нарыг одоо татварын орчинд зөв тайлгнадаг за тэр одоо хайхт хүн зуртлаас том тэр одоо ажил механик ажлуудаас цутаадаг эднэрийг нь бол одоо хэлбэршүүлж өгч байгаа шүү. За энэ дотор бол томоохон одоо тийм эрсдэлтэй хэсэг гэх юм бол одоо мэдээж одоо энэ захууд дээр хуурай хөдөлмөр эрхэлж байгаа улсууд за мөн одоо урлагийнхан байна. Урлагийнхан байна. За одоо өмгөөлөгчнөр байна. За одоо лангуун дээр одоо удалдаа эрхэлдэг усууд байна. За энэ хүмүүсийг одоо далд эдийн засаг гэдээ одоо нэрлээд байж болохгүй. Харин зөвөр тайлангаар тавьдаг хялбаршуулж өгөх нь л бид нэ захимжуулж өгөх илүү одоо ил тод ойлгомжтой болгох асуудлыг л одоо бид хийж өгөх ёстой байна. За хин чимцрэн дараа нэмж хариулах уу 86. За мөнгө гүшүүний асуултанд хариулъя. За улсын цэвэр оруулалтаар 2024 онд бол Улаанбаатар хотод 251 төсөл хэрэгжин. За түүний төсөв төртг нь бол 2.1 их найд. За санхүүжилт дүн 713 байгаа. Эдгэрийг төслүүдийг тоомлж авч үзэх юм бол за сургууль бол нийслэлт 39, цэцэрлэг 41, 41 төсөл. За эмнэлэг 17. За инженерийн байгууламж бол 12, зам гүүрийн байгууламж бол 6 төсөл. За гих мэтлэн нийт бол одоо 713 тэрбумын санхүүжилт бүхий төслүүд хэрэгжих нэ. За одоо Дамбын Батлагт гүшин асуултаа асууна.